Сайн байна уу? Манай 13-р дугаар эхэлж байна. Өнөөдөр болохоор хэдүүлээ юу үзэх вэ гэхээр эренблэх гэдэг юмны талаар үзэн sorting маш өргөн хэрэглэгддэг үндсэн ойлголт ерөнхийдөө ихэнх бодлого дээр ерөөхдөө ашиглагддаг. Энд тэнд ажил төрөл хийхэд ч гэсэн тий одоо юу гэдэг нь та нар энд тэнд вебсайтууд руу ороод тий янз бүрийн хүснэгт тэнд төр хараал тий дээр дараал юу гэдэг нь дэж өсгөр ирэмлэл буурхаар ирэмлэл тий тэр болгоны хойно ирэмблдэг код ажилддаг. Тэг ирэмблэлтийн маш олон аргууд байдаг. Өнөөдөр болохоор хамгийн энгийн тэгтээ яг хамгийн удаан ажилддаг. Тэгээд ерөөхдөө ийм ирэмблэлт гэж юу вэ? Sorting гэдэг юу вэ гэдэг талаар одоо үгтэй illustrate хийх зорилгоор bubble sort гэдэг эрмэлгийн аргын талаар үзнэ. Тэгээ дараа дараагийн хичээлэрээ selection sort, merge sort гэдэргээд count sort гэдэргээ үзнэ. Бүр яванда яриаггүй юу гэдэг insertion sort, quick sort ч юм уу тиймэрхүү бусад үлдсэн бүх sort-уудыг ерөнхийдөө бүгдийг cover хийгээд бүгднгийнхэн талаар видео хий гэж бол бодож байгаа. Гэхдээ ямар ч гэсэн үндсэн ойлголтууд бол хэдүүлээ авах хэрэгтэй байна. За, манай даалгавар юу вэ гэхээр A гэдэг хүс array байгаа гэж бодъё л тоо, тийм. 5 элементтэй. Элементүүд нь за 5 1 4 2 8 гэчээ. За, хэдэн элементтэй вэ гэхээр size of A-гийн size хэдвээ, тэрийг size of а 0 гэд хэд элементтэйг авч болно. Яг бид нар өмнө нь 5 мав өдр гэвч хэлсэн тийм. Энэ бас багхгүй юм болох хэрэгтэй гэж. За, bubble sort-ийн алгоритмын санаа нь юу вэ гэхээр бидний за санаагаа ярихаас өмнө бидний зорилго болохоор энэ 5 1 4 2 8 гэсэн тоог эренблэн тийм. Тэгвэл яаж эренблэх үү гэхээр өсгөөр тийм 1 2 4 5 8 гэсэн дараалалтаар эренблэх гэдэг. Тэгэхээр bubble sort гэдэг алгоритм маань санаа нь болохоор юу вэ гэхээр энэ арейгаараа давтаад зэрэглэлтэй хоёрыг шалгаж үзээд хэрвээ байран солигдсон байх юм бол сэлгээд яваад байна. Тэгээд тэр үйлдэлээ давтсаар байгаад бүх элементүүд нь байранд орцсон байх юм бол дуусчин гэсэн үг. За хэдүүлээ бас заримдаа миний хувьд болохоор алгоритмуудыг ойлгож авах хэрэгтэй. Яг юу болж байгааг нь харахын тулд хевлээд хараад харахад амар байдаг. Тийм болохоор хэдүүлээ тэгэлс нэг арейга хевлдэг function зарлчихъя. Тэгээ ингээд хевлдэг болчлаа. Do while boolean swapped false хэрвээ swapped нэг шалж болох юм байна. Төвлөрсөн гадна зарлах хэрэгтэй байна. За. За энэгээр юу тэмдэглэх гээд байна вэ гэхээр ямар нэгэн элементийн байрыг сольсон уу гэдгийг үгүй болгочихж байна тий. Тэгээд бид нэр яах ёстой вэ гэхээр энэ арейгаараа давтна. Давтахдаа би яах ч аа гэхээр а и болон а и дээр нэмэх нь 1 гэдэг элементийг чич үзэх гэж байна. Тэгэхээр эндээс хасах нь 1 хэрэгтэй баг тий. Дараагийн 1 элемент рүү хандахын тулд тэгэхээр бидний шалгах хэсэм юу вэ гэхээр а и дэхөр элемент нь а и-гээс и дээр нэмэх нь 1-ээс их байх юм бол манай array маань sortлогдоогүй бид нэр эренблэх хэрэгтэй элемент болчихжээ шүү дээ. За тэгэхээр бид нэр a e болон a e дээр нэмэх нэг гэсэн хоёр элементийн байрыг солино. За байрыг солихдоо хэдүүлээ буцаад нөгөө нэг юугаа бичижээ. Swap хийдэг function бичижээ. Та нараас өөрсдөө
Тиймэрхүү нийтлэг хэрэглэгч байгаа функшнуудаа бүгдийг бичээд хадгалаад тавьчих болно те. Тэгээд дараа нь дуудаад хэрэглээд ээж. А и тэр ихэн нэгийг байрын сольчихно. За хэрвээ байрын сольчих юм бол энэ swap гэдэг хувьсгчийн утгыг true болгохтон дээр ямар нэгэн элементийн байр солигдсон шүү. Бид нарын одоо юу гэдэг нь array яг ирэмлэгдэж дуусахгүй шүү. За тэгээд бид нар юу хийх гээд байна вэ гэхээр энэ үйлдэл болгон дээр хэдүүлээ энэ array-га хевлээд харъя ямар хөө байдалтай харагдчихэ. Тэгээд энэ while-с дуусны дараа манай array-с ямар харагдчихэ гэдгийг харъя. Final result. Тийм нэг юм хөө баха. За юу болов 1 4 2 5 8 манай array болвол ирэмблэгдээгүй байна. За тэгэхээр бидний код бол ер нь бол алдаатай байна гэсэн үг. За хаана алдаа байна вэ гэхээр тэрийг хэдүүл олондоо i-1-с i-1-ийг зүүн тал элемент нь эндээс их бах юм бол i болгоё гэж юм чинь while swapped хэрвээ ямар нэг элементийн байрыг сольсон байх юм бол давтан тийм энийх утгыг солиод буруу шалгалт өгсөн биш. Нэг 2 4 5 8 энэ яагаад зогсохгүй байгаа вэ гэхээр ерөнхийдөө манай array болвол ирэмлэгдсэн байна. Тэгвэл манай loop дуусахгүй байна. Тэгэхээр яах вэ гэхээр энэ манай энэ хувьсгчтэй холбоотой асуудал байна. Энэ хувьсгчийг энд нэг удаа false хийх хэрэгтэй байсан байна. Тэрийгэ дөрөгсөн байна. Тэгэхгүй болохоор нэг удаа true болчоод тэгэл энд оршиж true болоод тэгэл дандаа л үнэн байгаад байна те. Тэгэхээр энийг дахиж худал болгодог үйлдэл байхгүй гэдэг. Тэгэхээр энийг хийх хэрэггүй. За одоо энэ бол болчих واخ. За одоо ингэ хэдүүлээ харъя те. 1 4 2 5 8 гэсэн утга. Утга байна. Эхний нь яваад байр солисны дараа. За дараагийнх төр нь 1 2 4 5 8 болсон байна. Тэгээд дахиж нэг явж утсан байна. Тэгээд ямар ч элемент нь байрын солигдоогүй. Тэгээд энэ while loop гарч ирээд тэгээд хамгийн сүүлд нь final result төр нь 1 2 4 5 8 гээд манай энэ array ирэмблэгдэд дууссан байна те. За энэ array-г болохоор bubble sort гэдэг. За анхаарал хандуулсан баярлалаа.